Улсын хурлын дарга хэрхэмгшүүдээ төрийн аудитын байгууллагаас 2023 оны 6 дугаар сарын 29-ний өдөр төрийн аудитын байгууллагын албан бичгийн албан хаагчийн албан тушаалын цалингийн хэмжээг шинжилэн тогтоох тухай саналаа ирүүлсэнийг Төсвийн байнгын хороо 2023 оны 7 дугаар сарын 5-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хууль заасны дагуу засгийн газрын төрийн албаны зарим албан тушаалын цалингийн хэмжээ доод хэмжээг шинжилэн тогтоох тухай 2023 оны 241-р тогтоолоор төрийн албан хаагчийн албан тушаалын цалингийн хэмжээг нэмсэн бөгөөд уг асуудлын хүрээнд Монгол Улсын Их Хурлын 2019 оны 56-р тогтоолд холбогдох үржилт хийгэв болно. Дээрх асуудлын хүрээнд Монгол Улсын Их Хурлын чуулганы хорлдооны дэгийн тухай хуулийн 93-р зүйл заасны журмын дагуу төрийн аудитын байгууллагын албан хаагчийн албан тушаалын цалингийн хэмжээг шинжилэн тогтоох тухай Монгол Улсын Их Хурлын тогтоолын төслийг боловсруулж байнгын хорооны хорлдоонд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хорлдоонд танилцуулж батлуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн аудитын байгууллагын албан хаагчийн албан тушаалын цалингийн хэмжээг шинжилэн тогтоох тухай Монгол Улсын Их Хурлын тогтоолын төслийн талаарх Төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж тогтоолын төслийг баталж өгөхыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.